Би одоо Монгол хэзээд орно. Ойлгох уу? Аа? Ойлгосноо? Хамгийн шилдэг юм бол бус. Хамгийн шилдэг бол тавчик. Утас юу гэдэг байгаа. За их тавчик. Дуусаа. Дахиад утас их тэнэгдэж үзээд байгаа дуусаа. За. Ус дээр миний дүү. Хоолой. За, дараахаа. Хүний утас хийж явдаг юм шүүр. Уухай шүүрээ топ ээжийнхээ үгэнд орохгүй болоод дуусаа. Ойлгосноо? Ойлгоо. Юу гэж бичих юм бэ? Тэр дажгүй. Хүмүүс намайг ойлгохоор би. За. Миний дуустай. За. Анхаар. Анхаар чи. За. Ус дээр хэлчихээн дүү. За. Ээжийнхээ үгэнд орохгүй. Цай асгаад дүүтэйгээ цай асгаад дүүгээ үүдүүдэд байгаа хүүхдийг аяга. Ингээд дуусаа. Ойлгосноо? Ус дээр миний. За. За, ус дээр. За, ус дээр. Ус дээр. За, ус. Цогоо.